Хэмжийн чанар анхдугаар уралдааны шүүгчээр сонгогдсондоо баяртай байна. Зохиогчдод одоо хандах хэдэн үг бий. За, юу вэ гэвэл хөгжмийн зохиолчийн хувьд миний бие бол оролцогчдын яг хувийн урын сан буюу одоо шинэ одоо сонин одоо мартагдсан тийм уран бүтээл орж ирээсэй. За, тэрийг өөрийн бас одоо дэгж аягаар дуулаасай, нутаг нутгийн өөрийн те дэгж аягаар дуулаасай гэж хүсэж байгаа. Энэ бол миний хувьд бас их сонирхолтой байх болно. За, мөн морио хуурчдын хувьд бас ширэн цартай хуураараа дагаж хуурдахдаа бас өөрийн те өнгө маниар тэрүүгээр онцлог байдлаар хуурдвал бас энэ бол бас давуу тал болно. Тэгээ энэ уралдаан бол анх удаа зохион байгуулагдаж байгаа ч гэсэн маш одоо зохион байгуулалттай шинэлэг одоо тэр нутаг нутгийн одоо тэр мартагдсан өвийг одоо сэргээх тийм бас зорилготой учраас өөр өөрсдийн хувийн уран бүтээл дээрээ бас онцгой анхаарал тавьж одоо оролцоосой гэж миний хувьд хүсэж байгаа. За, тэгээ бүх оролцогчд маань үлэмжийн чанар гэсэн Facebook хуудсыг дагаарай. Мөн үлэмжийн чанар .org гэсэн веб сайт байгаа. Эндээс бүх мэдээлэлээ аваад ингээд идэвхтэй сайхан оролцоорой гэж хүсье.